За та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр та бүхэндээ JMC брендийн Vigus Plus гэдэг энгийн дизель хийдэг пикап загварын автомашиныг танилцуулнаа. За өнөөдрийн бидний танилцуулах Vigus Plus гэдэг загвар маань Ford-ийн Puma гэж 2000-тай турбо дизель хөдөлгүүртэй. За хурдны хайрцагны хувьд гэх юм бол Германы Getrag брендийн 6 шатлалт механикийн хурдны хайрцагтай. За 140 морины хүч, 380 ньютон метр мошгох хүч гаргахын хүчин чадалтай автомашин байгаа. За уг пикап маань ерөнхийдөө Монголын уул уурхай, за тэгээд газар тайрайлан гэдэг ч юм уу тиймэрхүү нөхцөлд унахад нэлээд тохиромжтой механик энгийн. За дизелийн хувьд ч гэсэн одоо сүүлийн үеийн машинууд ер нь Евро 5 дизель хийдэг тийм үйлдвэрийн залттай байдаг бол энэ Vigus Plus загвар маань энгийн элбэг хямдхан байдаг. Энгийн Евро 2 дизелийг хийдгээр давуу талтай. За машин маань мэдээж одоо RAM хийцлэлтэй. За Америкийн Borg Warner брендийн Most одоо 4 дугуй хөдлөх системтэй Most-оос салгаж хөндрүүлдэг. За тэнхлэгийн хувьд гэх юм бол урдаа үл хамаарах тэнхлэгтэй, гартай. За хойноо чулаагтай. За тэгээд номтой байгаа харагдаж байна. За запас дугуйгаа бол хойноо үрчдэг. Энэ пикап загварын автомашин байгаа. За хажуудаа бол үйлдвэрээсээ шаттай ирдэг тий. За урдаа бол гоё GMC гэсэн бишгтэй гоё том грилтэй. За нэмэлт бадвар харагдаж байна. За хойд каргоны хувьд гэх юм бол за нэмэлтээр үйлдвэрээсээ хамгаалтын юм бүрхүүлтэй. За тэгэхээр зурагдан юм ачаад гинт чин зурагд царап үүснэ гэж санаа зовлтгүй нэмэлт юм бүрхүүлтэй байгаа. За хоёр талдаа 2-2-ын дэгээтэй. Тэгэхээр юм ачаад баглахад бол боломжтой байна. За үйлдвэрийн сток дугуй 265 65 17 той. За дугуйгаа томсох боломжтой гоё том арктай харагдаж байгаа. За дотор салонд нийтүүлээ танилцъя. За дотор салооны хувьд гэх юм бол маш энгийн. За энэ хажуу талд мост залгаж хөндрүүлэх хэсэг харагдаж байна. За хажуугийн толны тохируулга, за урд их гэрлийн дээш доош тохируулгыг бол эндээс өдөрдөн. За урд хянах маань бас хингийн. За өрүүлэн дээрээсээ хурд баригчаа өдөртчин, медиагаа өдөртчин, за дуудлага авт салгах те тэр бүхний өдөртөх боломжтой. За том хөгжимтэй. За доошлоод харах юм бол урагшаа 6 шатлал механик ирчэг харагдаж байна. За мэдээж механик гарт оромжтой. За тэнд уцаа цэнэглэх USB бас доор харагдаж байгаа. За кондишн маань мөн адил бас энэ юуны дэлгэснийхаа доор байж байгаа. За пикап маань бол 5 үний суудалтай, хойно нэмэлт бүхэхтэй. За хойд зайны хувьд гэх юм бол нэлээд том зайтай. 183 4-тэй хүн суухад бол өвдөг хөл тулхааргүй юм гоё зайтай пикап байгаа. За тэгээд дахин хэлэхэд Монголд сүүлийн үед орж ирж байгаа ихэнх машин дизель машинууд Евро 5 дизель хийх юм заалттай орж ирээд байгаа. Ер нь энгийн дизель хийдэг маш их ховордоод байгаа дизель хийдэг машин. Тэгэхээр манай энэ JMC брендийн Vigus Plus гэдэг загвар маань дахин энгийн дизель хийн. За уул уурхай энэ тэнд нэлээд элбэг байдаг хямдхан энгийн дизель хийдэг давуу талтай байгаа. За манай дээр бэлэн нөөц нэлээд цөөн тооны орж ирсэн болохоор бид нар нэмэлтээр бас захиалга авж байгаа. За захиалга аваад
шинээр үйлдвэрлэж эхэлдэг учраас бас захиалгахад Монголд орж ирэхэд нэг 2-оос 2.5 сар болох гээд байдаг. Тэгэхээр та бүхэн одоо энэ Vigus Plus гэдэг энэ пикап, энгийн дизель пикапыг сонирхож ивэл захиалгаа эртхэн өгөөрэй. Бас захиалгаад цааш үйлдвэрч эхэлдэг бас хугацаа авах гээд байдаг тий. За бид нар бол мэдээж банк болон банк бусын лизингээр машина борлуулж байгаа. За банк бол урьдчилгаа нэг 10-аас 20%, банк ус бол урьдчилгаа нэг 20-30% шаардж байгаа. За манай хаяг гэх юм бол Баянзүрх дүүрэг Чулуун овоо буюу одоо Банхартай өшөө гэж ярьдаг те. За түүнээс зүүн тийш 300 м яваад замынхаа хойд талд Петровисын зүүн талд Автозон гэдэг том юм шилэн фасадтай шоурум байгаа. За та бүхэн ирж автомашина унаж үзээд борлуулалтын менежерээс илүү дэлгэрэнгүй мэдээлэх боломжтой. За манай шоурум бол өдөр бүр өглөө 10-аас орой 6-гийн хооронд ажилладаг юм байна. За та бүхэнд анхаарал тавьсанд баярлалаа.